Чи өнөөдөр хөрөнгө оруулалт хийж чадахгүй бол 5 жилийн дараа чадах байх. Тэг. Өнөөдөр чи өөрийнхөө компани эхлүүлж чадахгүй бол 10 жилийн дараа чи өөрийнхөө компани эхлүүлэх боломжтой байх. Чи маргааш санхүү гэрчлэлд хүрч чадахгүй юм бол 5, 7, 10 жилийн дараа хүрч чадах байх. Тэг чи өнөөдөр сартаа сая төгрөг далт хийж чадахгүй юм бол 100 сая төгрөг далт хийж чадах байх. Чи өөрийнхөө бизнесийнхаа төлөө 7 хоногт 2 өдөр зарцуулж чадахгүй юм бол 1 өдөр зарцуулж чадах байх. Бид нэр хүссэн үр дүндээ хаяа шууд хүрэхгүй юм бол бухимддаг, гутардаг, өөрийнхөө шүүмжилдэг. Тэгтээ шалдаг, тий? Саад бишэл зүндээ байгаа. Чухал юм юу юм бэ гэх юм бол эхлэх ёстой, тий? Төрөний хилдгэрээ сая төгрөг далт хийж чадах юм бол 100 сая далт хийж. Өөрийнхөө компаниар шууд эхлүүлж чадах юм бол 7 хоногт ядарч 1 өдөр өөрийнхөө ирээдүйн компанитаа зориулаад бүтээч. Хамгийн чухал нь бол эхлэх ёстой. Тийм учраас багаар ч гэсэн бараг тоохгүй хэмжээнд ч гэсэн хумсны хэрэг хэмжээнд ч гэсэн эхэлчих. Би чам дамлж гээд 5 жилийн дараа гайхалтай үр дүндээ өрчдөг юм аа. Одоо эхэл. Шууд. Жижиг нэр ч гэсэн одоо эхэл.